үзэгчдээ мэдээлэл хөтөлбөрт анхаарлаа хандуулно. Тарагийн мэдээ хүргэе. Нийслэлийн хэмжээнд сургууль цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэх, сурагчдын ая тогтоо орчинд боловсрол эзэмших, хөгжих боломж нөхцөлийг бүрдүүлэх хүрээнд Сангийн Архан дүүргийн 105 дахь сургуульд биеийн тамирын шин зал барьж ашиглалтанд орууллаа. Энэхүү шин зал нь ашиглалтад орсноор сурагчид сакс, волейбол, жудо гэд олон төрлийн спортоор хичээллэх боломжтой боллоо. Сангийн Архан дүүргийн Баян Хошууд байрлах 105 дугаар сургууль нь 2700 гаруй сурагчтай бөгөөд шинээр ашиглалтанд орсон шин зал нь тус сургуулийн 1000 гаруй сурагч спортоор хичээлэх бэлтгэл сургуульд хийх дугуйлан сургалтанд хамрагдах боломжтой болж байна. Сангийн Архан дүүргийн маань одоо хувьд л одоо энэ хүүхэд залуучууд чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх энэ орчныг бүрдүүлэх тал дээр онцгойлон ажиллаж байгаа. За хувийн өвчлүүд байна. За гэр орол дунд бас цаал танхимууд ихээр баригдаж байгаа. За өнөөдөр л яг 105 дугаар сургууль маань энэ спорт цаа шинээр өргөтгөл нэгж байгаагаараа энэ Сангийн Архан дүүргийн Баян Хошууд бүсийн 11-28 8 дугаар хорооны одоо бас хүүхэд залуучууд маань энэ чөлөө цагаа зөв боловс өнгөрүүлэх юм орчин бүрдэж байна. Энэ шин залтаа бас ямар гоё. Тэгээд энд ингээд том дивжээ цаад өмнө жоохон жижиг хүн байдаг байхгүй юу? Тэгээд тийм ингээд багтах гэж хэцүү. Тэгээд одоо энэ том залтанд орсон чинь арай жоохон том болоод багтахгүй байсан. Одоо багтаад арай жоохон тийм гоё юус. Шин зал нь яг одоо бидний ингээд тоглоход шал нь хүртэл ингээд гоё ирдэг шалтай ингээд бидний ярьдаг нэг одоо манай ихний ярьдаг юу байгаа шүү дээ. Хууч гоо ингээд зуурч муурдаг одоо тэгээд бэртлээс арай илүү хамаагүй амар болж байгаа. Энэ хуучин зал маань болохоор жоохон модон шалтай болохоор жоохон хүүхдүүд бичих гээд байсан байхгүй. Одоо бол ер нь тэрнээс нэлийн багасч байгаа болохоор баяртайгаа тэгээд нөөцөө одоо 10 төр ингээд төгсөө явсан гэсэн үлж байгаа дүнэрт маань юм гоё зал үлдэж байгаа амар баяртайгаа. Өмнө нь тус сургуулийн зааланд нэг ээлжинд 2 анги эсвэл 3 ангийг нийлүүлж хичээлэхээс өөр аргагүй байдалтай ээ. Үүнээс болж тус сургуулийн тамирчид амралтын өдрүүдэд бэлтгэл сургуульд хийдэг байсан гэдгийг хэлж байна. Ийхүү спорт залны хүртээмж нэмэгдснээр тамирчид маань бэлтгэлээ тогтмол хийн. Үүнийг дагаад амжилт гаргах боломж нэмэгдэн гэдгийг 105 дугаар сургуулийн биеийн тамирын багш ганц цаг онцолж байлаа.